Цагийн сэрүүлэг чамайг сэрээж, үхсэн мэт үр ашиггүй хэвтэх аюулаас чамайг суллах агуу их анир чимээгүй хоосон чанарын энергийн эмчилгээгээр өөрийгөө таньж, сэрж сэхээрэх суу бэлгийг эзэмш. Хоосон чанарын энерги эмчилгээний нэгдэх оролтоор зөв хүссэн бүх зүйлийнхээ давтамжинд хүрч, түүнээс цааш өөрөө ч хүрч чадахгүй байгаа, өөр хүн хүрч чадаагүй байгаа далдын нэг юм байна гэдгийг мэдэх болно. Энэ төлөвт хамгийн жирийн үг хэрэглэсэн ч чамд байгаа хамгийн үнэтэй агуу зүйлийг хэн ч олж үзэхгүй буюу ойлгохгүй. Хүний оршин амьдрах аль ч хэлбэрт зохицож чадах уян чанар чамайг онцгой харагдуулж, бусад хүн чамайг өөрийн мэддэг ганц хэмжээнд байлгах гээд чадахгүй болохоор дураар зантай гөжүүд гэж үзнэ. Орой ганцаараа дэвэн нисэх бүрэгдтэй адил өөрөө өөрийнхөөрөө туяаран гэрэлт.